Энэ бол жирийн л нэгэн малчин залуу. Тэд бол гинэн томоогүй хүүхдүүд. Тэд хэн нэгний санамсаргүй үйлдэлийн золиос болох ёсгүй. Дэлхий дахинд түлэгдэлтийн шалтгаанд гэмтэл нь амь насанд хөнөөлтөй өвчний нэг болж байна. Ялангуяа бага насны хүүхэд аюултай нөхцөлийг бүрэн гүйцэд ухамсарлах чадвар хязгаарлагдмал эсрэг хариу үйлдэлийг гүйцэд хурдан үзүүлж чадахгүйгээс аливаа аюулд илүүтэй өртөж үүний улмаас нас барах, өвчлөх, тахир дутуу болох тоо жилээс жилд нэмэгдсээр байна. Монгол улсын хэмжээнд түлэгдэлт өвчин нь 0-5 насны хүүхдийн осол гэмтлийн тэргүүлэх шалтгааны нэг болж байна. Хизээ хаана ямар аюул тохиолдохыг хэн ч тааж мэдэхгүй. Та галын аюултай шингэн бодистой зөв зохистой харьцаж чадж байна уу? Эргэн та ахуйн аюулгүй байдлаа хангаж чадж байна уу? Харин таны хүүхэд яг одоо хаана байна? Аюулгүй байж чадж байна уу? Түлэгдэлтийн улмаас хүүхэд амьд үлдэж чадсан ч бие махбод физиологийн арьсны бүтцийн онцлогоос шалтгаалan гүн түлэгддэг учраас насан туршийн сорив, татанхай, тахир дутуу болж гоо сайхан эрүүл мэндээр хохирч байна. Алхан бүртээ анхааралтай, аюулгүй байдлаа хангах хэрэгтэй. Гэмтэл согог судлалын үндэсний төв сэрэмжлүүлж байна.